Сайн малчин хүн гэдэг бол тодорхой шүү дээ. Сайн малчин. Сайн малчин. Олон малтай хүн биш ээ, сайн малчин. Сайн малчин хүн. За. Малчин хүн бол мянган мэргэжлийн эзэн гэдэг. Тэгэхээр ерөөсөө л бүхэл ажлаа хийж чаддаг, цаг уур мэддэг, эмчийн ажил хийж чаддаг, тийм ээ. Малын эмч хийж чаддаг, малын генетикч, одоо үржлийн асуудал хийж чаддаг, зохицуулж чаддаг. Цаг уур ч одоо орон судлаач бүгдийг хийж чаддаг хүнийг л малчин хүн гэдэг байгаа шүү дээ. Сайн малчин хүн. Тэгээ тэр малчин хүн бас дээр нь одоо өнөөгийн нөхцөлд бол тэр өрхийнхээ орлогыг зохицуулдаг, тэр санхүүгийн мэдлэгтэй менежер одоо энэ тэр хүнд хийж чадахгүй ажил байна. Сайн малчин хүнийг бас зуд тойрчдог гэдэг тийм. Сайн малчин хүний. Тий. Тэгэхээр дараагийн миний танаас асуух гэж байгаа асуулт бол Монгол малын нэг гайхамшигтай зүйл нь бол одоо хаягдал хог гэж ерөөсөн малд байдаггүй. Бүх юм нь үр жимтэй байдаг. Тэгэхээр түүхий эд гэдэг нэг том бас зүйл бий малд. За энэ нь бол одоо сүүлийн жилүүдэд бас арай л үнэгүйтлээ. Үнэхээр бас гомдмоор гэж хэлэхээр юм болж байна. За сүүлийн үед бас харьцангуй бага зэрэг сэргээд байх шиг байна. Малын гаралтай түүхий эдийг одоо үнэ ашигыг дээш нь нэмэгдүүлэх тал дээр бас ямар ажил хийж байна? За тэгэхээр энэ хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнүүд, түүнд мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнүүд, түүн дотроос энэ нарийвчилсан түүхий эдийн үнийг одоо нэмэгдүүлэх асуудал бол чухал байгаа. Тэр нь мал махныхаа үнийг ч нэмэгдүүлэх шаардлага байгаа юм. Тэгэхээр эдгээр асуудлуудыг нэмэгдүүлэхийн тулд ерөөсөө энэ суурь өөрчлөлтүүдийг их зайлшгүй шаардлагатай. Нэгдүгээр тэр малаа эрүүлжүүлэх, малаа эрүүл болгох тухай асуудал байна. Малын удам хөгжил генетикийн тухай асуудлууд байж байна. Дээр нь малчдын хариуцлагын тухай асуудал. Энэ малын эмч нарын хариуцлагын тухай асуудал гэх юм. Ингээ маш олон бодлогын ийм суурь асуудлуудыг шийдэж байж бид энэ малаа түүхий эдээ үнэтэй болгох тухай асуудлыг ярина. Өөрөөр хэлбэл бидний бэлтгэн гаргаж байгаа түүхий эрэлттэй байх хэрэгтэй. Эрэлттэй байж иж борлуулалттай байна. Энийг бид одоо өнөөдөр бас дэндүү сайн ойлгох шаардлагатай байна. А тэрнээс бол өргөс авцсан юм шиг гэнтхэн нэг нөхөр ажил аваад л мал махыг үнэтэй болгоод, арь ширийг үнэтэй болгоод зах зээл зараал худалдаал явчих тухай асуудал биш. Сууриар нь сайжруулж иж, жигд сайжруулж, тэгээ олон улсын чанар стандартын шаардлага хангаж байж иж зах зээлийн эрэлт бий болж иж зах зээл өөрөө бидний санал болгосон бараа бүтээгдэхүүнүүдийг эрэлттэй авах гэж булаацалдаж хүсэж байгаа нөхцөлд энэ бараа бүтээгдэхүүний үнэ нэмэгдэнэ. Энэ өөрөө зах зээлийн хууль. Бас энэ түүхий эдийн үнэ унаж байгаа бас шалтгаанууд бий л дээ. Гадаад шалтгаанууд бий. Дэлхийн эдийн засгийн хямрал болж байна. За дээр нь савхи энэ арьс ширэн бүтээгдэхүүний хэрэглээ бас тодорхой хэмжээгээр хумигдаж байна. Тийм ээ. Ингээд зах зээлд өөрт нь бас эрэлт нь бас ингэж хумигдаж байгаа тал бий. Эдийн засгийн хувьд, хэрэглээний хувьд. За дээр нь зарим тохиолдолд маркетингийн хувьд ч магадгүй. Ингээд зах зээл өөрөө хумигдаж байгаа талууд бас гадаад талдаа ажиглагдаж байгаа. Дотоод талдаа бидэнд бас асуудал байна. Бид түүхий эд бэлтгэх бас тогтолцоо байхгүй. Түүхий эдээ бид хувиар бэлтэж байна. Арьс ширээ гар аргаар бэлтэж байна. Тэгээ бэлтгэхдээ бид түүхий эдээ маш их гэмтэж байна. Арьс ширээ. Малынхаа арьсыг хурахдаа шалбалаа хаячихдаг, зүсээ хаячихдаг, ураа хаячихдаг, буруу хадгалдаг, тийм ээ. За дээр нь мал үржлийн явцад, мал эмчилгээний явцад нөгөө хатиг. Энэ ховолц. Эд нар чинь нөгөө арьсан дээр чинь том том гэмтлүүд учруулчихдаг. Энэ чинь үйлдвэрт очихороо стандартын шаардлага хангахгүйгээд гологддог. Нийт бэлтгэгдэж байгаа үйлдвэрт бэлтгэгдэж байгаа арьсны бараг 30-аас 40% шахуу шаардлага хангахгүй гэдэг байдлаар гологдоод үнэгүйтчихдэг. Ингэхээр бид яах ёстой? Бид ерөөсөө л тэр олон улсын технологи стандарт чанар шаардлага гэдэг юм руу малчдаас авахуулаад түүхий эд бэлтгэх нийлүүлэгч үйлдвэрлэгчид бид бүгд дээр орох шаардлага. Тэгэхээр энийг бид цогцоор нь энэ асуудлыг суураар нь шийдэж иж бид цаашдаа энэ асуудал руу явах ёстой. Тэгээ өнөөдрийн ажлыг бид эхлэх ёстой. Өнөөдөр эхэлж. Тэгж байж маш хурдан хугацаанд дараагийн үр дүн үзэхийн тулд бид энэ асуудлыг өнөөдөр л эхлэх ёстой гэж үзэж бид төлөвлөж ажиллаж байгаа. Бид бол энэ салбарынхаа бас олон мэргэжилтнүүдтэйгээ уулзаж ярилцаж энэ салбарт бизнес эрхэлсэн олон хүмүүсийн санал бодлыг бол байнга сонсож ингэж ажиллаж байгаа. Малчтайгаа төртэйгөө үйлдвэрлэгчтэйгээ бизнесийнхэнтэйгээ хамтарч байж энэ одоо сайн ярьдаг зүйлүүд бол бодит болох юм боломжууд бол бэлэн одоо нээлттэй бол байгаа, тийм ээ..